За хамгийн дөрөнд амортизатор дээр боогдсон тоормсны төрөв ABC утас босоод үзэж суурийг байлнаа. 10-ын дорцоо, 12-ын дорцоо, 14-ийн дорцоо гэдэг болно. Амортизатор солих үедээ хамгийн их анхаарах зүйл маань ABC утасыг гэмтээс маш болгоомжлох хэрэгтэй. Хүмүүс гэртээ өөр аморжинаа сольж байгаад энийгээ таслаад засварын газар тохиолдол маш их байдаг шүү. Энийгээ тасалж гэмтээхгүй маш болгоомжтой ажиллах хэрэгтэй. Энэ бол бүр ингэ зүгээр сул унж шít. Ямар ч ажилтгүй болсон гэсэн үг. Ингээд тэр за шинэ аморжиныгаа тавихаас өмнө бол 6-аас 7 удаа заавал ажиллуулж тавих хэрэгтэй. Дээш нь бовшин сунгаж агшааж 6-аас 7 удаа. Ингээд за энэ доотны сүрний хөвцөнийг заавал тавих хэрэгтэй. Шний сүрний хөвцөн гэсэн үг.